Хей, сайн байцгаана уу? Ингээд хамтдаа дээврийнхэн шувуу нурууг хийцгээе. Хей, миний үнэнч дагагч нараа. Та нартаа энэ өдрийн мэндийг хүргэж байна. Надтай хамт та нар бол намайг үзэж байгаа бол та нар бол намайг нартай хамт байшин барьж байна. Ажлын байрыг минь хамт барилцаж байна гэсэн үг шүү дээ. Лайк дарвал бүр их хамт барилцаж байна гэсэн үг. Бүр их тус болж байна гэсэн үг. Урам өгөөд байвал би маш хурдан бариад дуусгаад, тэгээд ажлын байранд бариад дуусангуутлаа би хөөрхөн бизнес эхлээд бас хөөрхөн тавилганууд хийгээд бас хөөрхөн амьдралаа бас хөөрхөн болгомоор байна. Тийм ээ. Бас нэг хөөрхөн найз охинтой болж байгаа болцсон. Тийм ээ. Тэгээд бас хөөрхөн гэдэг үгийг ямар их олон удаа хэлэв те. Хөөрхөн юм да, хөөрхөн. Маш хөөрхөн юм да. Маш хөөрхөн юм да, хөөрхөн юм да. За. За, өөр юу ярих вэ? Ер нь бол тиймэрхүү л байна да. Тэгээ чадах юмаа чадаад, хийх юмаа хийгээд тэгээ амьдарч л байна. Болдог юм болдгоороо болж байна. Амьдрал чинь маш сайхан. Аа, би одоо нэг минутын турш бүр юу ярихаа мэдэхээ больчихлоо. За, тэгээд баяртай, тун удахгүй уулзцгаая. Тэгээд лайкаа дарахаа битгий мартаарай. Лайк дарахад бол асуудалгүй. Па тэгээд дар. Тийм үстэй, асуудалгүй. За, тэгээд тун удахгүй уулзцгаая. Баяртай.